Өнөөдөр бид нэгэн жарны түүхийг хүнсний технологийн салбарт бичиж, хүний төлөө хөгжил, хөгжлийн төлөө хүн гэсэн уриатайгаар ажиллаж буй хүнс технологийн зохицолбор сургуулаар зочлоо. 1965 онд 5 мэргэжил 250 сурагчтай эхэлсэн энэ сургууль өнөөдөр Монголын хүнс технологийн салбарын гол тулгуур болон хөгжижээ. Шаталсан сургуулийн тогтолцоог бүрдүүлж, мэргэжлийн болон техникийн боловсролоос эхлээд бакалавр, магистр, докторийн төвчний сургалт явуулж байна. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор хүнс технологийн зохицолбор сургуулийн үүсгэн байгуулагч, Монгол улсын Говьяат багш, доктор профессор Барамсай оролцож байна. Хөтлөгчөөр баялаг бүтээгч нэвтрүүлгийн санаачлагч, Монгол улсын соёлын Говьяат зүтгэлтэн, доктор профессор Чимэд Оржийн Даваа Баяр. За сайхан. Тэгэхээр зэрэг манай сургуультаа танилцсан уу? Манай сургууль хүнс технологийн политехник коллеж, хүнсний үйлдвэрлэлийн технологийн их сургууль гэсэн ийм шатлсан сургуультай сургууль, хүнсний цогцол сургууль байгаа. За ингээд та манай сургуульд орж танилцсан уу? За баярлалаа. За өнөөдрийн дугаарт хүнсний үйлдвэрлэл технологийн их сургуулийн үүсгэн байгуулагч Барамсай өргөдөж оролцож байна. Тэгээд тантай энэ удаа өнөөдөр ярилцлага хийх цагаада туйлын баяртай байна. Тэгээд та өөрийгөө манай үзэгчид эхлээд овчхон танилцаад өгөөч. Миний бие 1998 онд тус сургуульд захирлаар томилогдож ирсэн. Тэр үед бол сургууль маань хүнсний техник мэргэжлийн сургууль биш, хүнсний шатлсан сургуультай техник мэргэжлийн сургууль. Та хаанаас томилогдож ирсэн? Гэгэрлийн яамнаас томилогдож ирсэн. Яамд ажиллаж ирсэн юм тэр үед? Тэр үед бол Москвад боловсролын гэгэрлийн яамны төлөөлөгчөөр ажиллаж байсан. Тэгэл 1998 онд намайг одоо та хурцээрэй гэж одоо гэгэрлийн яамны сайд хэлээл. Тэгээд хурцээрэл 1998 онд гэгэрлийн яамны сайдын туршаалаар хүнсний шатлсан сургуультай мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн захирлаар томилогдсон. За энд намайг хурцээрээд ажиллаж байхад бол 98 онд нэг сар туршаад ажиллаж байхад бол үнэхээр одоо хэдэн сайхан одоо багш нар байна. Мөн бас одоо тэр байгаа тоног төхөөрөмж байгаа зүйлүүдээ бол голдуу гадны хүмүүсэд болон өөрснөө түрээсэлчгээд ингээд байж байгаа харагдсан. Ерөөсөө хүнсний чиглэлээр бүх чиглэлийн боломжтой бүх чиглэлийн жижиг үйлдвэрүүдийг ажилуулж өөрийнхөө одоо сургалтын материалын баазыг бэхжүүлэе гэж ингэж бодоо. Тэгэл ерөөсөө хамгийн наазахын боломжтой бүх зэхүүдийг ажилуулсан. Тэрч байтугай одоо сургуулийнхаа баруун талд бид одоо тийм хүлэмжийн жижигхэн аж ахуй байгуулад өгөрцийн тариад тэгэл өгөрцийг амбарлуулаад шувуунд мөн бас туслах аж ахуй үүсгээл ногоо тариад төмс сонгон байцаа тариад ингээд л одоо бүх цехүүд ажиллаж байсан. Тэгэхэд одоо ер нь бүх цехүүдэд аль болохоор ажиллаулаа. За энэний зорилго бол юу гэж юм хэрэг ерөөсөө сургуулийнхаа материалын баазыг бэхжүүлэх, багш нарын цалин цавааг одоо хөрөлцөөтэй өгөх гэсэн ийм зорилго байсан. Альвэ салбарын хөгжилд төвчөлөгчтөн, мэргэжлийн чадварлаг ажилтнууд тэд шинийг эрэлхийлж, сэдэж, өсөн дэвжих, урагшлан хөгжих суурийг тавьж байдаг. Тус сургууль 100 гаруй багш ажилтнтай бөгөөд өнгөрсөн хугацаанд 20 гаруй багш докторийн зэрэг хамгаалж 165 эрдэм шинжилгээний бүтээл төрөвсөн байна.
итгэмжлэгдсэн юм лабораторитой. Энэ нь одоо өөрийнхөө сургуулийн нэргэд байгаа хамбарын компанид үйлдвэрлэж байгаа хүнсний бүтээгдэхүүн түүхийд шинжилгээ хийхээс гадна хүссэн энэ нөгөө жижиг дунд үйлдвэрийн хүнсний үйлдвэрлэл эрхэлж байгаа газрууд бид нартай гэрээтэй шинжилгээгээ хийлэгдэг. Тэгэхээр юуны химийн шинжилгээнд бол бид нар ингээд уурга, өөхтөс, нүрс ус хүнсний бүтээгдэхүүний илчлэгийг тооцох чиг гээд ихэмжлэнгээр итгэмжлийнхаа хүрээнд заасан үзүүлэлтийг тодорхойлдог. Дээрээс нь хүнсний аюулгүй байдал талаас нь бид нар аюулгүй байдлын үзүүлэлтүүдийг бас тодорхойлдог микробиологийн лабораторитой. Зөвхөн манай лабораторийн хувьд бол бид нар шинэ их сургууль болсноос хойш ерөнхийдөө агшин төвсний сургалтанд илүү нэг ач холбогдол өгөхөр болж байгаа учраас бид нарт лаборатори их чухал. Тэгэхээр энэ лабораторион нэг талаасаа итгэмжлэл хийдэг, нөгөө талаараа агшин төвшөнд суралцж байгаа судлаачдын маань бас сургалтынх нь орчин болж өгдөг. За 22 онд их сургууль болсон байна тий. За тэгээд 26 онд Алтан гац их сургууль боллоо тий. Төрийн шагналаар шагнагдсан тий. Тэгсэн. Таны ярианаас харахаар бол та мэдээж одоо энэ сургуулийн захирал болоод энэ сургууль дээр одоо маш хөөцлөлтийг авчирсан байна. Маш хөөцлөлтийг авчирсан байна. Маш хөрөнгө оруулалт хийсэн байна. Шүүний одоо үйлдвэр, махны үйлдвэрүүд, тэгэл химийн лаборатори тий олон юм байгуулсан байна. Танаагаас 20 гаруй доктор төрсөн байна. Нийтдээ 30 гаруй одоо ажилтаа албаагчтай орон сууц жуулсан байна тий. Маш олон ажлыг хийсэн байна. Гэхдээ одоо төдийгөөс өдөө хүртэлх энэ сургуулийн хичнээн хүүхэд өссөн. Одоо яг хэдэн хүүхэд сурж байна? Нийтдээ сургуулийн хэмжээр 31,000-ад хэлсэн. 60 жилийн хугацаанд уу? Тий, 60 жилийн хугацаанд. Өнөөдөр бол 1500 хүүхэд суралцж байна. Яагаад гэх юм бол өвлийн сургалтаар бол төгсөлтөд нэлээд олон хүүхдүүд төгссөн. Яг одоо үлдээ суралцж байгаа нь бол 1500 оюутан суралцж байна. Одоо хүнийг сурах одоо бүхэл болцоогоор энэ сургууль хангадаг нь одоо мэдэгдэж байна л да. Одоо ч та энэ үйлдвэрт ажилласан хувьд энэ махсны үйлдвэрлэлийн одоо талаар жоохон танилцуулж манай үзэгчдэд. За манай махсны үйлдвэр бол Солонгосын хөрөнгө оруулалттайгаар баригдсан одоо сүүлийн үеийн орчин үеийн тоногдох хөрөмж багаж хэрэгслээр тоногдсон. Хэдэн жил болж байна? За энэ үйлдвэрт маань ерөнхийдөө байгуулагдаад нэг 10 орчим жил болж байна. За 10 орчим жил болохдоо бид хэд суралцагчдыг одоо нөгөө практик ур чадвар эзэмшүүлэхээс гадна одоо сургуулийн хүүхдийн өдийн цай хөтөлбөрт хамрагдаж байна. За махан бүтээгдэхүүний үйлдвэр маань өөрийнхөө сургууль дээр одоо борлуулдаг нарийн бовны үйлдвэрлэлтэй одоо хамтран ажиллаад одоо нарийн бовны бүргэрийн хачир ч юм уу тиймэрхүү байдлаар за дээрэс нь мөн одоо сургууль маань цааны газартаа бас ингээд нийлүүлэгдээд ингээд ажиллаж байгаа нь бас давуу тал гэж харж байгаа. Тус сургууль нь дараах үндсэн чиглэлүүдээр мэргэжилтэн бэлтгэдэг. Үүнд мэргэжлийн боловсрал олгох сургалт 3 жил, техникийн боловсрал олгох сургалт 1.5-аас 3 жил, бакалаврын сургалт 2.5-аас 4 жил, магистрийн сургалт 1.5 жил, докторийн сургалт 3 жил. Хөдөлмөрлөж байгаа хүн бүр баялаг бүтээгч юм. Монгол Улсын соёлын говьяат зүтгэлтэн доктор профессор Чимэд Оржийн даваа баяр. За шатлсан сургалтын нэг их онцлог давуу тал гэх юм бол юу гэж юм вэхээр зэрэг хүн бол онлын мэдлэгийг бол тодорхой хэмжээгээр одоо мэдэж авч байгаа. Тэгэхдээ шатлсан сургалтын нэг онцлог агуулгын залгамж нөгөө дадлаг гараар хийх үйлдэлийг хийдэг. Тийм учраас юу гэж юм вэхээр хүүхдүүд жинхэнэ утгаараа мэдлэг болгож мэдсэн мэдээлэл мэдлэг болгож авдаг юм аа. Тэгээд тэр нь бол улмаар чадвар болно. Яагаад гэх юм бол чадамжинд суурлуулна гэдэг маань юу гэж юм вэхээр зэрэг өөртөө нь ажилуулаад нэг ёсондоо манай сургуулийн нэг сургалтын арга технологи нэвтрүүлсэн өөрийн удирдлагыг сурах уу гэдгийг нэвтрүүлсэн. Тэр бол хүүхэд ялгуулахгүй. Хүнсний технологийн их сургуультай хоол зүй шим судлалын мэргэжлэр одоо суралцж байгаа. За маш олон ур чадвартай мэргэжлийн эрдэмтэн доктор багш нар маань одоо хичээлүүдийг маань одоо удирдах явуулдаг учраас сургуулаа сонгосон. Дээрээс нь сургуулийн орчин, анги, танхим, лаборатори гэд маш олон зүйлээр одоо оюутан залууст одоо хүртээмж ихтэй учраас сургуулаа сонгон одоо суралцах шалтгаан маань болсон байгаа.
Тус сургууль нь хөдөлмөрийн зах зээлд хамгийн их эрэлттэй байгаа мэргэжлүүдээр боловсон хүчин бэлтгэж байна. Ялангуяа хүнсний үйлдвэрлэлийн салбарт технологич, техникч мэргэжлүүдийн хомсдол бодит асуудал болоод байна. Бидний мэрэгжлийн онцлог бол ерөнхийдөө яг хоол үйлдвэрлэлийн үйлчлэгний технологич мэрэгчлэлтэй байгаа даа. За технологич мэрэгчлэлээр ерөнхийдөө хоолны зэс төлөвлөх, за маш олон одоо хоолны шинэ одоо санаа гаргах тэрний одоо илчлэг шинэ бодисыг одоо судалдаг. Энтэйгээ ер нь бол холбоотойгоор ер нь бол би сүүлд бас мэрэгчлээ дэвшлүүлээд хоол зүй шинэ судал гэсэн мэрэгчлэлээр сургуулаа бас төгссөн байгаа. Яагаад энэ мэрэгжлийг сонгосон бэ гэвэл би багасаа ер нь хоол хийх дуртай. Тэгээ хоол хийхээс гадна хүмүүсийн сэтгэл зүй, зан аашд нь ер нь хоолоор маань ингээд нөлөөж өгдөг болохоор энэ мэрэгжлийг сонгосон. Хоёр дахь нь болохоор нийгэмд айгүй эрэлт хэрэгцээтэй мэрэгжил болохоор сураад төгссөнийхаа дараа ажлын байртай. Тийм болохоор энэ мэрэгжлийг сонгосон. Би хүнс технологи политехник коллежийн дэвсгээ 3 ангины сурагч байгалмаа байна. Энэ мэргэжлийг сонгож суралцсан байна. Үйлчлэгийн салбарт илүү эрэлттэй мэргэжил болохоор сонгож суралцсан байгаа. Аж ахуйн нэгжүүд дээр сүүлийн үеийн дэвшилтэт техник технологи дээр манай суралцаж буй хүүхдүүд маань ажиллаж дадлага эзэмшдэг. Тэн дээр нь одоо түлээжөөр артизан гэх мэтчлэн аж ахуйн нэгжүүдийн одоо том албан газруудаар одоо ажиллаж дадлага эзэмшдэг байгаа. Манай сургууль бол чадварлаг багш нар мэргэжлийн тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан цэг лабораторид 7 хоног болгон хичээлээ заадаг учраас үйлдвэр дээр болон төгсөөд ажлын байр нь олдоц сайтай ажлын байранд шууд гарах боломжийг нээж өгдөг. Саяхан Далай ламын бас ярилцлагыг би сонсч ирсэн. Буянтай мэргэжлэрээ тогооч гэдэг мэргэжил маань хоёрт ордгоо дэлхийд гээд. За нэгт нь ус түгээгч гэдэг мэргэжил орд юм байна. Хоёрт нь тогооч гэдэг мэргэжил ордог. Гуравт нь эмч гэж ордог. Яагаад гэвэл хүн болгон өвдсөн төрдгөө, хүн болгон эхлээд усуудаг, дараа нь хоол иддэг учраас тэгж орд юм байна гэж маш гоё ярилцлагыг уншижсэн. Мэргэжлэрээ дэлхийд 5-т орж байгаа үзээч одоо юу гэдэг нь одоо орчин үед AI янз бүрийн хөгжиж байгаа тохиолдолд тогооч гэдэг мэргэжлийг хизээч орлуулахгүй маа гэдэг юмыг одоо дэлхийн нийт хүртэл зарлчаад байна тийм учраас та бүхэн тогооч болоод тэр тусмаа манай сургуульд тогоочор орох юм бол маш олон давуу талтай шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Энд суралцагчид зөвхөн онол биш, бодит үйлдвэрлэл дээр ажиллаж сурдаг. Тухайлбал хасаап тогтолцоо нэвтрүүлсэн сургалтын үйлдвэрт ажиллан мэргэжлийн ур чадвараа бодитоор эзэмшиж байна. Энэ нь тэднийг ажлын байранд шууд гаргахад бэлэн чадварлаг боловсон хүчин болгон төлөвшүүлдэг. Энэ бүтээгдэхүүнүүд болохоор нөгөө сургуулийн нөгөө нэг хам брэнд гэдэг одоо гадаага үйлдвэрт хийж боловсруулж бүтээсэн. Одоо энэ гадаа сүүний үйлдвэрт нь тий хам брэндээс гарч байгаа. Хизээ сургуульд орсон яаж энэ сургуулийг сонгосон юм? Манай сургууль нь болохоор онл практик 2 хосолж явсан гээд ерөнхийдөө үйлдвэрийн дадлага дээр ерөнхийдөө хүүхдүүдэд төлөвшүүлээд чадварлаг мэргэжилтэн болгодог учраас энэ сургуулийг сонгож орж ирсэн. За манай сургалтанд явж байгаа хүүхдүүд маань Монголын томоохон үйлдвэр аж ахуйн нэгжээр үйлдвэрийн дадлага хийхээс гадна сургуулийнхаа гарааны компани болох хам брэнд үйлдвэрт эрүүл ахуйн аюулгүй байдлыг хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж сурдаг. Манай сургуулийн даваа тал гэвэл бид нэр үйлдвэрт гардаг, дадлагын хугацаанд бол үйлдвэртээ гардаг. Үйлдвэрт гарахад биднэрт бол цалинтай дадлага гардаг. Тэрэндээ болохоор үйлдвэрт гарснараа бид нэр онол болон практикаа хослуулан сурч мэдэж авдаг. За түүнчлэн манай сургууль хажуу талдаа өөрийн гэсэн үйлдвэртэй мах болон сүүний технологийн үйлдвэртэй. За тэр үйлдвэртэй болохоор бид нэр дахин онлайн хичээлээ сурч мэдэж авч болдог. Ерөнхийдөө коллежид суралцаад яг ингээд төгсгөөр үеийнхээгаа бодох юм бол нэгдүгээр мэргэжлийн үнэтэй болдог, хоёрдугаар яг 12 дугаар анги төгссөн гэрэлтгээтэй болоод төгсдөг мөн одоо стипенд гэдэг сургалтын тэтгэлэг аргаар ингээд онцлогтой байгаа.
Мөн тус сургууль нь хүнсний аюулгүй байдал, лабораторийн шинжилгээ, тоног төхөөрөмжийн ашиглалт, засвар зэрэг үйлдвэрлэлийн суурь чухал чиглэлүүдээр мэрэгжилтэн бэлтгэж, салбарын хөгжлийн бодит хэрэгцээг хангаж буйгаараа онцлог юм. Манай сургууль болохоор онлайн сургалтаас гадна ур чадварыг хамтруулж заадаг нь бас давуу талтай байгаа. Манай оюутнууд бол гагнуурын хичээлийг бас үздэг. Гагнуурыг бүрэн эзэмшээд одоо гагнуураар янз бүрийн металлуудыг гагнах ийм хичээлийг бүрэн эзэмшээд гардгаараа бас онцлог талтай гэж харж байгаа. Үйлдвэрлэл мэргэжлээр сурж байгаа. Гагнуураар бас хажуураа давхар хичээл чинь дараа нь сургууль төгсөхдөө ажлын байр нь бэлэн тийм болохоор биеийн сургуулийг сонгож орсон байгаа. Бус сургуулийн тоног нь одоо машин цэврээр хөвчлийн хувьд болохоор манай сургууль нь үйлдвэрийн тоног төхөөрөмжийн зурчин гэдгээр арай давуу талтай. За өнөөдрийн байдлаар манай сургууль 2025-аас 26 оны хичээлийн жилд бол манай сургуулийн нийт одоо 1500 гаруй оюутны сурагчид маань танилцах дадлага Монгол улсынхаа тэргүүлэх зэргийн 120 гаруй үйлдвэр аж ахуйн нэгжүүдээр хийж байна. За энэ маань бол танилцах дадлага маань бол тухайн байгууллагын соёл, тухайн байгууллагын одоо үйлдвэр аж ахуйтай, тоног төхөөрөмжтэй газар дээр нь танилцаад энэ маань тухайн байгууллагатай ирээдүйд ажиллах, тухайн байгууллагын баялаг бүтээгч болох үндсэн суурь эхлэлийг тавьдаг юм аа. Ажил болон амьдралд бэлтгэгдсэн мэрэгжилтэн бэлтгэх нь тэдний эрхэм зорилго. Нэгэн жарны турш хүнсний салбарын баялагийг бүтээсэн энэ хамт олон сургалт, судалгаа үйлдвэрлэлийг дэмжсэн үндэсний мандайлагч сургууль болохоор зорж байна. Хүнсний үйлдвэр технологийн их сургуулийнхаа 1-р курсээс 2-р курсэд орох энэ хугацаанд болвол гадагшаа явж 1 жил дадлагчдаг байна. Энэ маань бол хөгжилтэй орнуудад Монгол улсын бодлогын хүрээд хөгжилтэй дэвшилтэд орнуудад мэргэжил дэвшлүүлэх дадлагатай сургалтыг зохион байгуулж байгаа. Энэ маань бол Япон улс, Бүгд найрамд Солонгос улс, за мөн сүүлийн үед бол Бүгд найрамд Хятад ард улс руу бид нар үүд хаалганыхээ бэлдээд хамтыг гэрээг үзэглээд ингээд сургалтынхаа үйл ажиллагаа бэлдээд явж байна. Бол энэ хүүхдүүд чинь жинхэнэ баялагийг бүтээж байгаа шүү. Төгсөж гараад тийм ээ төгсөж гарсан хүүхдүүд нь баялаг бүтээгч болоод тэнд ачаад үйлдвэр аж ахуйн газар ажиллаад ингээл явж байгаа ийм хүнсний салбарт л одоо гол мэрэгжилтэн бэлдэж байгаа сургууль байгаа юм. Манай нэвтрүүлгийн нэг брэнд асуулт байгаа шүү дээ. Баялаг бүтээгч юм бэ? Таны бодлоор баялаг бүтээгч чинь тодорхой хэмжээний үйлдвэрлэлийг бий болгодог. Бүтээгдэхүүн гаргадаг. Эцсийн бүтээгдэхүүн бий болгож байгаа хүмүүс л одоо баялаг бүтээгч юм да. Баялаг бүтээгч юм байна. Тэгээ та баялаг бүтээгчдийг бас бэлдэж байгаа. Бэлдэж гаргаж шүү. Бүтээгчдийг бэлдэж байгаа учраас баялаг бүтээгчийг ийм одоо хүний нөөцийг бэлдэнэ гэдэг нь эцсийн бол хамгийн чухал нөөцийг бэлдэж байна гэж өөрөө бодоод байгаа. Тийм шүү дээ. Яг зөв. 60 жилийн хугацаанд 31 мянган оюутан бэлдэж гаргасан байна тийм. Ингээд харахад энэ сургууль мэрэгжилтэн бэлтгэдэг төдийгүй харин мэдлэг, ур чадвар, хандлагаар баялаг бүтээдэг орчин юм. Ирээдүйд тус хамт олон улсын түвшинд өрсөлдөхүйс боловсролын байгууллага болон хөгжиж Монголын хүнс технологийн салбарын шинэ үеийн мандайлагчдыг төрүүлсээр байх нь дамжиггүй. Учир нь баялаг гэдэг зөвхөн бүтээгдэхүүн биш, баялаг бол хүн. Харин тэр хүнийг энд бүтээж байна.